За би нэг хоёр асуулт байна. Хууль санаачлагчаас. Энэ жилийн төсөвтэй холбогдтойгоор нөөтийн тухай асуудал яригддаг л да. Татваруудын тухай асуудал яригддаг. Би сангийн сайдаас юу асуух гэж байгаа гэхээр энэ нөөцтэй холбоотой асуудлаар сонгуулийн өмнө дараач улс төрийн намуудад янз бүрийн санал гарч ирсэн. Ялангуяа нөөтийн босхийг нэмэгдүүлэх асуудлаар зарим нэгэн хуулийн төсөлч их хурлд өргөн баригдсан байгаа байх гэж би бодож байгаа. Тэгээ нөөтийн босхийг нэмэгдүүлэх 50 сая гэж нэг ярьжсэн, 200 сая гэж нэг ярьжсэн. Энэ хоёр дээр юу ямар бодолтой байгаа юм бэ? Аж ахуй нэгжүүдийн дунд бол хүлээлт байх шиг байгаа. Нөөтийн босхийг бол нэмэгдүүлэх асуудал дээр. Наад зах нь 50 сая болох хэрэгтэй. Бүр явах юм бол 200 сая болох хэрэгтэй. Энэ дээр ямар бодолтой байгаа юм бэ гэдэг асуудлаар нэг асуумаар байна. Хоёрдугаарт нь энэ концессийн засгийн газраас төрийн өмчийн концессийн зүйлийн жагсаалтыг улсын хурл баталдаг байсныг өөрчлөөд засгийн газар баталдаг болохоор оруулж ирж байна л да. Ер нь бол концессийн цагааталд бол асар хэмжээний мөнгө ирэх ашиг явдаг. Ямар зүйлийг концессор хийх юм бэ? Бид нар нөө урьдчилаад хүний мөнгөөр юм хийх гэж байгаа шүү дээ. Гэхдээ цагааталд нь бол маш их эргэн төлөлт хийдэг, төсөвдөр ачаал өгдөг ийм зүйл шүү дээ. Тэгэхээр уртч бай, богиноч бай настай засгийн газар маш их хэмжээний концессийн зүйлийн жагсаалтыг баталдаг байх нь одоо хэр зэрэг баталгаатай юм бэ? Концессийн нөгөө талд нас итгэл явах учиртай шүү. Тэгвэл маргааш огцрох засгийн газар нэг баахан концессийн гэрээ байгуулцдаг. Дахиад засгийн газар гадаад дахиад бас баахан концессийн гэрээний байгуулах асуудал хийгээд явах юм биш үү? Энийг ямар бодлогын үүднээс ингэсэн бэ гэсэн. Гурав дахь юм нь бол яг энэ төсвийн хуулиудыг дагаж орж ирсэн хуулиудыг бид нар хэлсчээл. Гэхдээ бид төсөвтэй холбоотой төлөөс нэг зүйлийг асуух гэсэн. Бид өнөөдөр бол тодорхой зүйлийг төсвийн хоёр дахь хэлцүүлэг дээр асууна гэж бодож байгаа. Бид нар харамсалтай нь бидний байнгын хорооны хуралдаанд оролцох үгээлэх болцоо олохгүй байна л да. Энэ аймагуудын хөрөнгө оруулалт бол үнэхээр эсрэг байгаа. Засгийн газрын гишүүнээр томилогдсон тойргуудад байгаа хөрөнгө оруулалт бол замбраагүй юм байж байгаа. Би олон удаагийн засгийн газрын митинг. Гэтэ засгийн газрын гишүүн нь өөрийнхөө аймаг дээр өөрийнхөө тойрог дээр баг сум болгон сургууль барихаар ингэж оруулж ирсэн төсөв ерөөсөө мэдэхгүй. Та олон жил сангийн сайдаар ажиллаж байсан хүн. Ийм шудраг бус байдал байж болох шүү дээ. Ягаад ийм төсвийг засгийн газар дээр хэлэлцээд наашаа оруулж ирсэн юм бэ? Тэгээд өөр засгийн газрын гишүүн засгийн газрын бүртгэн дараагүй намуудын тойргуудад хөрөнгө оруулалт бол өдөр шин шиг ялгаатай байгаа байхгүй юу? Ийм байдлаар одоо төсөвд хандсан байдал ажиглагдаж байна. Энийг бол та юу гэж бодож байгаа юм бэ? Хоёрдугаар бид нар бүс нутгийн хөрөнгө оруулалтын чиглэлээр орон нутг хөдөө орон нутгийн ийм ялгаатай байдал гарахгүй тул бүс нутгийн хөрөнгө оруулалтыг өнгөрсөн 4 жилийн хугацаанд хэрэгжүүлж ирсэн. Тэгээ ийм байдал алга болоод одоо эрх мэдэлтэй засгийн газрын гэсэн сайд болсноор тойрог дээр өчнөө тэрөм төрөний хөрөнгө тавьж яадаг. Улсын хурлын зүгээр гишүүд нь болохоор юу ч гэж сууж яадаг. Ийм ялгуултай байдлыг та өөгшүүлж гэнэ үү? Энэ дээр ямар бодлого баримтах вэ? Энийг энэ засгийн газар хэлцүүлгийн утсаас боломжтой юу гэсэн ийм 3 асуулт. За улаан сайд Батбол гишүүний асуултанд хариулъя. За баярлалаа. Батбол гишүүний асуултанд хариулъя. За та бүхэн бас анзаарсан байх гэж бодож байна. Энэ оны эх оны төсвийн нэг онцлог бол ерөөсөө татварын ачааллыг нэмэгдүүлэхгүй байх. Шинээр татвар санаачлаагүй, татварын хувь хэмжээг нэмэгдүүлээгүй ийм төсөл оруулж ирснээр нэг онцлогтой байгаа шүү дээ. Тэгэхээр энийг та бүхэн маань одоо болгож байгаа хаа гэж бодож байна. За нөөтийн албан татварын хувьд бол олон асуудал яригддаг. Энэ талаар бид бас одоо тодорхой судалгаа хийж байгаа. Бид ер нь одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсны дагуу татварын 2 дахь үе шатны шинжилгээг бодлогыг эжвэрнээр боловсруулж оруулж ирнэ. Тийм учраас тэр хүрээнд одоо энэ асуудал судлагдж байгаа гэдгийг бас одоо энд хэлье. Тийм учраас одоо энэ төсвүүдээр л бид нар одоо ийм асуудлыг оруулаагүй. За дараагийн асуудал концессийн жагсаалтын тухай асуудал байна. За энэ талаар Батбаяр сайд маань дэлгэрэнгүй хариулах байх. За ер нь бидний хувьд бол концесс гэдэг бол өөрөө эргээд төсөвдөр заавал бүртгэгдэж улсын өрийн тооцоонд орж эргэж одоо өрийн тогтвортой байдлаар хянагдж яадаг ийм үзүүлэлт. Эргэн төлөлтийнх нь одоо хэмжээ хугацаа бол одоо улсын төсвийнхөө чадвар санхүүжилтийн хуваарьтай бас нийцэж байх учиртай. За энэ талаасаа бол одоо энэ концессийн одоо төслийг сонгох жагсаалтыг батлахад бол одоо сангийн яам засгийн газрын хяналт бол харин улам бүр
өндөр байх болно. Энэ зарчмаас нь аваад үзэхэд засгийн газар өөрийнхөө чадварт тохируулан энэ жагсаалтаа одоо ингээд батлаад явж явах нь бол одоо бас болохгүй зүйл биш баха гэж бид бодож байгаа. Аль болохоор хөнгөн шуурхай байх. Нөгөө талаар одоо үр ашгийг нь байдалд одоо шуурхай үнэлэлт дүгнэлт өгөх. Ингээд бодиттойгоор сонгон шалгаруулж үр ашигтай төслийг хэрэгжүүлэх. Энэ эрх нь бол засгийн газартаа одоо жагсаалтайгаа хамт байж байгаа нь бол үйл ажиллагаанд ч одоо тустай. Нөгөө талаас улсын их хурлыг бас одоо олон төсөл хөтөлбөрөөр одоо дарж дэндүү их ажлын ачаалалтай одоо зууралдуулахгүй байх талаасаа ч гэсэн бас ашигтай болов уу гэж бид бодож байгаа. Их хурл маань бол одоо үр дүн талаас нь одоо хяналтаа тавиад төслийн хэрэгжилтийнх нь явцад нь хяналт тавиад явах нь илүү оновчтой болов уу гэж ингэж бас бодож байгаамаа. За аймагуудын хөрөнгө оруулалтын хуваарлалтай холбоотой гарч байгаа шүүмжлэлийг сонслоо. Зүгээр надаас асууж байна. За би бол тодорхой тойрогоос сонгогдоогүй их хурлын гишүүн сайд штэ. Тэгэхээр сангийн сайд бол бас тодорхой тойрогоос сонгогдоогүй байгаа нь бас янз бүрийн одоо үйл итгэх байдал эргэлзээ төрүүлэхгүй байх талдаа бас их оновчтой болов гэж сөүлд нь би бас бодож байгаа юм. За энэ талаасаа бол ямар нэгэн бүс нутгийн одоо эрх ашиг тул одоо захирагдсан тийм асуудал бол байхгүй. Харин эх оны төсөв дээр нэг онцлогийг би бас дахин хэлмээр байна. Энэ орон нутгийн хөгжлийн нэгдсэн санг байгуулж ингэснээр одоо орон нутгийн хөгжлийг дэмжих, бүс нутгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хангах энэ механизмыг цоо шинээр оруулж ирж байгаа. Ингэснээр одоо бид нэр төвөөсөө алслагдсан байдал, хүн амын тоо, за тэгээд хөгжлийн төвшин, мөн одоо татварын орлого бүрдүүлэх бааз суурийн байдлыг харгалзан үзэж, улсын төсвөөс орон нутгийн санхүүжилтийг бодлогоор загвараар дэмжих ийм механизмыг оруулж ирсэн байгаа. Тэгэхээр энэ маань аль болохоор одоо тийм субъектив одоо нөлөөллөөс ангид байх ийм болцоог бас олох байхаа гэж бид бодож байгаа. Батуулдаг шүү нэмээд асууя. Батуулдаг шүү микрофоныг. Энэ заах би энэ ганцхан 3% аймаг би танд хэлээд тэгээд манай сангийн яамны нөхдөд сууж байна. Тэгэхээр би барьцаж марцаад байгаа юм биш. За хүн сайд болсон бол аймаг орон нутгаа тойргоо харж үзэх нь бол зайлшгүй зүйлээ, зайлшгүй зүйл. Гэхдээ хитэрч болохгүй шүү дээ. Та нар төрийн захиргааны албаа сангийн яамныхан бол энийг харж хянжих хэрэгтэй болсон шүү дээ. Жишээлбэл Архангай аймаг байна. Хөгжлийн сайдын тойрголдоо. Архангай аймаг гэхэд 42 арга хэмжээ байгаа байхгүй юу? Энэ дотор бараг 10 сургууль, 10 цэцэрлэг тавьсан байгаа. Шинээр, барин, засварлна гэдэг. Тэгэд нийтдээ 33 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт тавьсан байна. За Баян Хонгор аймаг байна. Хөдөө аж ахуйн үйлдвэрийн сайдын аймаг. Энэ 30 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт тавьсан байна. 30 тэрбум төгрөгийн хөрөнгө. Энэ дээр бас За Батуул гишүүний асуултанд тодруулга өгье. За хөрөнгө оруулалтын төлөвлөлтийн асуудал засгийн газрын шинэ бүтцийн дагуу эдийн засаг хөгжлийн яам маань хариуцдаг болсон учраас би бас тэр болгон нарийн деталийг одоо онож хариулж чадахгүй байх гэж бодож байна. За сангийн яам маань бол хөрөнгө оруулалтын хувьд нэгдсэн дүн дотоод бүтэц ихэнх хувьд бол эдийн засгийн яамтайгаа ингээд тоогоо тохироо явж байгаа. Ингэхдээ баримтлсан зарчмаар би хэлмээр байна. Ерөөсөө хөрөнгө оруулалтанд тусгагдж байгаа аливаа хөрөнгө оруулалтын объект бол төсвийн хуулийн дагуу бэлтгэл нь бүрэн хангагдсан байх учиртай. Зураг төсвөнд хийгдсэн. За тэгээд тендер нь зарлагдсан. Холбогдох материал бэлтгэл нь хангагдсан ийм объектууд одоо хөрөнгө оруулалтын жагсаалтанд орох учиртай. За ийм одоо бэлтгэл хангагдаагүйгээс болоод 12 оны төсвийн тодтгол хийх үед бас олон объект хасагдаж, хойшлогдож байсан. Нэмэлт хариултыг 1 минутаар хязгаарлаад байгаа. Батуур сайд. За Батуулд гишүүний асуултанд хариулъя. Хөрөнгө оруулалтын хувьд та бүхэн мэдж байгаа 1.5 их найд
хэмжээтэй байгаа. 1.1-нд болохоор 12 он шилжсэн объект, 300 шиний объект, 100 зурагдлсан гэсэн зарчимтай байж байгаа. Тэгээд одоо аймаг яамдас саналыг нэгтгэхэд одоо мөрдөж байгаа хуулийнхын хүрээнд хянаад асуудлыг тусгаж оруулсан байгаа. За баярлалаа.